4,300원. 비 2,200원. 다른 нийтээ ахуй үйлчилгээнд карааны жолоочор ажилласан 10 жил ажилласан яг. За сайхан хамт олон дотор ажиллаж байлаа. Би карааны жолоочор 10 жил ажилласан. Тэгээ нэг шавь төрүүлсэн. Шавь маань одоо 14-15 жилийн дараа ажиллаж байна. Сайхан байна. Сайхан хамт олон дотор ажиллаж байсан би. Дорн таймгийн барилга трестэд карааны жолоочор ажилласан. Карааны жолоочор 30 жил ажилласан. Одоо нийт ажилласан жил минь 40 жил карааны жолоочор ажилласан. Олон сайхан хүн ажиллаж байсан да. Би ч одоо орон сууцсан ч юм өргөж байсан, цэвэр усан ч юм өргөж байсан, голын урд талд хотгонууд ч ажиллаж байсан. Сайхан сайхан улсууд байсан. Зарим нь ч одоо мартчихэд байна. Манай Дарантаймгийн нийтийн хувь үйлчилгээний шуурхай үйлчилгээнд за бат суур байна, төвшин байна, байна байна, нэлээ хэдэн хүүхдүүд байна. Манай шуурхай үйлчилгээний дарга бий биш байсан. Бий биш, битээр нэг анги юм аа. Битээр цуг альж ясаа. Барилга юу нийтийн ахуй үйлчилгээний дарга ган төмөр дарга байсан. Ган төмөр дарга битээр бас олон жил цуг ажилласан. Барилга трестийн намын даргач байсан, намын даргач байсан. Тэр үеэс л цуг ажиллаж байсан да. Тэр сүүлийн 10 жил би Дарантаймгийн нийтийн ахуй үйлчилгээнд карааны жолоочор том сайхан караан барьж Дарантаймгийн өндөр өндөр 5 дохор барилгуудыг тэр ажиллаж байсан да. Одоо Балар төв байна байна зөнд олон тав евро 100,000 олон сайхан 5 дохор тэн автан юм тавьж ийлээ. Тэгээд би чинь 86 онд тэтгэврт гараад тэгээд байж энэ да. За одоо яах вэ? Манай чинь одоо гараас чинь цахилгаан чинь сүхвэ, даа сүхвэ гэж байлаа. Багнуур чинь саа сүхвэ гэж байлаа. Сайхан хамт олонтой ажиллаж байсан да. Дарантны тэхүү үйлчлэгийнхаа хамт олон өндөр настан дарга хамт олон нийтийн ахуй үйлчлэгийн 55 жилийн он баярын мэнд дэвшүүлье.